цаануу залуусаа шүүгч Ханианы Ухаан Балартам өшөө авал хуулиас гадуурх эрх мэдэлтүүдийн эсрэг тэмцлийн сүүлийн партийг үзэхдээ бэлэн байна уу? Өмнөх партийг давчхан санацгаая. Ханиан шинжээний итгэлийг олж түүний дэргэд ажиллах болсноор авилгалч хууль тогтоогч гүүг унгах төлөвлөгөөгөө хэрэгжүүлж эхэлсэн. Тэрээр гүүгийн охины харт амхины хэргийг илчилж газар цөмөрсөн ослын ар байсан. Дүүргийн даргын бүх булхайг нэг нэгээр нь дэлгэн эцэст нь шүүхийн өмнө өвдөг сөхрүүлж чадсан юм. Гэвч болон шахагдсан эрх мэдэлтнүүд амийг нь таглахын тулд алуурчин хүртэл илгээж Ханиан ам өрссөн тулааны эцэст конгрессийн гишүүний бүх хар мөнгийг илчлэх цорын ганц нотлог баримт болох USB гартаа оруулсан. Харин Шинжийн түүнд бүрэн итгээгүй хിവэр байсан тул сүүлийн сорилтыг түүнд тавьж хүн шүүгчээс нэгэн нууц USB-г авчрах даалгавар өгөөд үүнийг авчрахад нь USB-г шалгадад тусгаад хөрөмжөөр хүртэл шалгуулсан ч ямар ч уулмөр илэрсэнгүй. Ингэснээр Ханиан түүний итгэлийг бүрэн олсон мэт болов. Гэвч жинхэнэ тулаан дүнгиж эхлэж байлаа. Үнэн дээр тэрээр сурвалжлагчаар дамжуулан USB-г дээд зэрэглэлийн кибер шинжээч рүү илгээж зөөврийн хэрэгсэл дээр ямар ч дижитал мөр үлдээлгүй доторх өгөгдлийг нь хуулж авснаар Шинжээнийг ухаанаараа давж гарсан нь энэ байлаа. Ханиан Шинжээн шиг авраг мангасыг бүр мөсөн устгахын тулд өөрт нь хавьгүй хүчрхэг том бамбай хэрэгтэй гэдгийг мэдэж байв. Тэрээр Шинжээний өвөлдсөн гэмт хэрэгүүдийн талаар цуглуулсан нотлох баримтын хэсэг бүрийг нэгтгэхэд хүндэт ийсүк дээр аваачиж өгнө. Тэрээр өөрийнх нь хийсэн ил бүх уралт жүжигэн Шинжээний итгэлийг олж авах мөн хөдлөшгүй нотлох баримтуудыг ухан гаргахын тулд хийсэн үн нууцтай ажиллагаа байсан гэдгийг тайлбарлалаа. Ийсүк шоконд орсон ч эцэст нь түүнд бүрэн итгэн. Тэд хоёулаа Шинжээний авилгалд авцсан гэдгийг мэдэж байсан ч хинэн ч мөрийг нь дуустал мөшгөлж зөргөлдгөө байсан бөгөөд үүний гол шалтгаан нь хүн бүр харанхуй буландах авраг боосоос айдаг байсантай холбоотой юм. Хан сурвалжлагчийн ерөнхийлөгч Асны Била байшингийн гаднаас авсан гэрэл зургуудыг дэлгэн тавина. Тэрээр бүх зүйлийг маш тодорхой ойлгууллаа. Шинжээнийг хамгаалж буй эцсийн том бамбаа бол ерөнхийлөгч асан өөрөө. Энэ бол миний ганцаараа тэмцээд дийлэх дайн биш гэж хаанд хэлнэ. Тэрээр Ийсүк тандан ерөнхий шүүгчийн суудалд заавал өрсөлдөх ёстойг сануулхад хааны харуулах зүрх зориг эргэс шийдэмгийн занг Ийсүк туйлаас биширч сэтгэл нь хөдөлжээ. Тэрээр төлөвлөгөөг баттаа зөвшөөрөн толгой дохино. Тэр өдөр Ийсүк нөлөө бүхий эрх мэдэл хуваарлагч шинчаалтаа уулзаж ерөнхийлөгчийн нэр дэвшүүлэлтийг баталгаажуулахад туслахыг нь шаардна. Тэрээр Ханианыг хамгаалах эцсийн хүчрхэг бамбаа болохын тулд дээд шүүхийн ерөнхий шүүгчийн суудлыг заавал авах ёстой гэдгээ мэдэж байлаа. Ханиан Шинжээний эсрэг хийх эцсийн дайралтандаа өөрийн хүчийг нэгтгэн завгүй байх зуур түүнийг чиглэсэн үхлийн аюултай тор аль хэдийн ойртон хумигдж байгааг огтхонч гадарсангүй. Шинжээний гар хөл болсон эрүүгийн хэргийн шүүгч асар том нээлт хийнэ. Луурштийн үүрлүү дайрах тэр өдөр прокурор Чолвуу хан руу залгасан байж тарлаа. Тэрээр шилтэй эр дээр шууд очиж нуус мөрдөн байцаалт явуулахыг нь тушаана. Тэд одоо 3 тэрбум вооны луурийн хэрэг нь хааны багийнхны тавьсан урх байсан гэж маш хүчтэй сэжиглэж эхэллээ. Шүүгч хууны хүүгийн шүүх хурал хаяанд ирсэн үед Шинжийн Ханианыг асар өндөр бооцоотой нууц уулзалтанд дуудана. Тэрээр хуунаас авсан нөгөөх нүүц USB-г ширээн дээр шидэж аимшигтай үннийг дэлгэнэ. Үүн дотор конгрессийн гишүүд болон ерөнхийлөгч асан одоогийн ерөнхийлөгч нарын холбогдсон авилгал хээл хахуулын хөдлөшгүй баримтууд байлаа. Энэхүү USB-г гартаа атгана гэдэг бол улс орныг тэр чигтэн дэлбэлэх цөмийн бөмбөгний гохыг атгасантай ажил байв. Шинжийн энэхүү хэмжээшгүй эрх мэдлээ Ханиантай хуваалцахыг санал болгож түүнийг ерөнхийлөгч Асны нууц вилээ олох жинхэнэ дээд хүрээлэлтэд оруулахаа амласан бөгөөд үүний тасалбарын үнэ нь маш энгийн байв. Хан шүүх хурал дээр Тунсооны гин буруугүй хэмээн зарлах ёстой байлаа. Гэвч Шинжийн бол хоёр талтай тоглодог авраг мангас байв. Уулзалтын дараахан тэрээр өөрийн алуурчин руу залгаж чихүүц дүрм тушаал өгнө. Тунсооныг хүнөөж амиа хорлолт болгож зохион байгуул. Тэрээр түүний хүүгийн үхлийг ашиглан олон нийтийн өрөвдөх сэтгэл зүйг өдөөж үүгээрээ шүүгч хууныг ерөнхий шүүгчийн суудлал руу шууд түлххийг хүсэж байлаа. Тэр шөнө алуурчин хүүг хулгайлж машинд түгжээд амьсгалын эмгэн боомлж үхүүлэхийн тулд нүүрсний шахмал түлш асааж орхино. Шүүх хурал эхэлсэн ч шүүгдэгч хаанан ч харагдсангүй. Сурвалжлагчид аль хэдийн нэгэн эмгэнэлт явдлын талаар шивэр авираг гэлцэж эхэлсэн байлаа. Хааны өмнөх амьдралын цаг хугацааны шугам хүү үнэхээр амиа алдаж хэргийн газарт өөрийгөө гин буруугүй гэж зүтгэсэн гурамч гэрээстэл үлдээсэн байдаг. Үүнээс болоод олон нийтийн сэтгэл зүй хормын дотор эргэж хүмүүс гашуудаж буй шүүгч аавыг өрөвдөж эхэлснээр хүн амжилттайгаар ерөнхий шүүгчээр томилогдож байжээ. Гэвч Ханиан ирээдүг мэдэж байгаа тул энэ удаа зохиолыг бүр мөсөн өөрөөр бичиж эхэлнэ. Тэрээр жонхотой
хамт хэргийн газар руу дайран очиж хүүгийн амийг аварч чаддаг. Алуурчныг явсны дараахан Ханиан хүүтэн цэвдэг бөгөөд гашуун үннийг хэлнэ. Чиний илгэж байсан хүмүүс чамааг өхүүлэхийг хүссэн. Тэд чиний цогцыг ашиглаж аавыг чинь эрх мэдэлд хүргэх гэж байна. Хэрв чи амьд үлдэхийг хүсэж байвал хамгийн түрүүнд өөрөө эхлээд цохилт өгөх хэрэгтэй гэж хэлсэн. Ханианы зөвлөсний дагуу хүү яаралтай хэвлийн баг хурал зарлана. Тэрээр амиа хорлох гэрээстэл үлдээхийн оронд бүх зүйлийг нэг нэгэнгүү хүлээсэн эвсэлт хийж аавынхаа нөлөөг ашиглан нөгөөх барилгын компанид хууль бусаар шургалж орсноо олон нийтийн өмнө хүлээн зөвшөөрнө. Шүүхийн танхим болон хевлийнхэн тэр чигтээ оронгоороо эргэж үүмэн самуун дэгдэв. Энэхүү асар том дуйлаантай нүүр тулсан шүүгч хунд албан тушаалаас нь огцорхоос өөр сонголт үлдсэнгүй. Хун эрх мэдлгүй болмогцоо прокурорын газраас түүний өнгөрсөн түүхийг даруй шалгаж эхэлнэ. Урд шөнө нь тэрээр Ханианы аавыг хилс хэрэгт гүтгэхийн тулд алуурчин таашгаас хахуул авч байсан жинхэнэ үнэн эцэст нь гэрэлд гарсан. Энэхүү бузар явдал шүүх засаглалын нэр хүндийг үр мөсөн сүрүүлж одоогийн ерөнхий шүүгч мөн суудлаасаа буухаас өөр аргагүй хүрнэ. Эрх энэхүү хоосон орон зайд Исүг албан ёсоор дараагийн ерөнхий шүүгчээр нэр дэвшлээ. Хам бүтшгүй мэт санагдаж байсан зүйлийг инхүү бодит болгосон. Тэрээр шинжийн туслахын тулд өөрийн зарчим шударга яснаасаа хизээж урваагүй юм. Гэсэн ч тэрээр ямар нэгэн байдлаар нөгөөх авраг мангасын бүрэн итгэлийг өөртөө татаж чадлаа. Одоо тэрээр албан ёсоор шинжээний баруун гар хамгийн ихтгэлт хүн нь болоод байлаа. Ерөнхийлөгч Часны вилла дахь сүүдрийн засгийн газрын хамгийн гүн зүрх рүү шууд алхан орохдоо тэрээр шинжээнийг даган ус хоримтлуулах өдөр хэмээн нэрлэгдсэн тусгай өдрийн нууц уулзалт руу орно. Хан дотроо ус хоримтлуулах гэж ямар утгатай болохыг гайхан эргэлзэж байлаа. Гэвч түүнийг толгоогоо өргөн харах яг тэр мөчөд судасных нь цус зарцах шиг л болов. Хар хувцастай хэсэг ирчүүд аврах том хэмжээтэй ваануудыг дамжлан өрөөнд чагсан орж ирнэ. Тэд вааныг эргүүлэн тавих зураа өмнөд Солонгосын засгийн газрын гол агентлаг Яамдын нэрийг чангаар хашгирч ваанууд руу шууд уулын чинээ асар их бэлэн мөнгө цутгаж эхлэв. Энэ бүхэн нь ерөнхийлөгч асан пакет барьж буй тусгай санхүүжилт нууц хахуулууд байсан бөгөөд хан үүнийг хараад шоконд орж хэлэгч үггүй болно. Шинжийн хааныг дагуулan өмнөд Солонгосын эрх мэдлийн жинхэнэ харанхуй төв рүү инхүү хөтлөн оруулсан нь энэ байлаа. Тэнд тэрээр туйлын галзуурал гажиг дүр зургийг өөрийн нүдээр гэрчилнэ. Ерөнхийлөгч асан пак хар мөнгөний уусыг цуглуулахын тулд жухамхүү эдгээр ваануудыг шууд утгаар нь ашиглаж байлаа. Уулзалтын явцад газрын дэд бүтэц тээврийн яамны сайд Чой гинэт гарч ирэн хот байгуулалтын маш нууц төлөвлөгөөг дэлгэн танилцуулав. Тэрээр эх жил тус яамнаас асар том шинэ хот байгуулах гэж байгааг хэлчихлэн. Энэхүү дотоод нууц мэдээллийг ашиглан өрөөнд байгаа хэн бүхэн албан ёсны зардал гаргахаас өмнө тухайн газруудыг шорооны үнээр худалдаж авах боломжтой болох ажээ. Барилгын ажил эхэл мэт тэд бүгд хэдэн тэрбумаар хөрөнгөжж байлаа. Өрөөнд байгсад сайд Чой энэхүү агуу бэлгэнийхэн төлөө талархан алга ташилтаар нүргэлнэ. Уулзалтын дараа ерөнхийлөгч Пак Шинжийн хан хоёрыг ганцаарчлан уулзахаар дуудана. Тэрээр хааныг сэжиглэж байлаа. Учир нь үүнээс өмнө шүүгч хүн түүнд хандан Ханиан бол 15 жилийн өмнөх өөрийнх нь хилс хэрэгт гүтгэж шоронд илгээсэн өнөө хэрийн хүү бөгөөд тэрээр заавал өшөөгөө авахар ирсэн гэдгийг хатуу анхааруулсан байжээ. Хүн ерөнхийлөгчд хэлэхдээ Ханиа өөрийнх нь хүүг хүчээр хэрэг хүлээлгэсэн гол хүн тул түүнд хизээч итгэж болохгүй гэж загсан байв. Пак одоо шинжээний сэтгэлийг байцааж эхэлнэ. Шинжийн яагаад хууныг ерөнхий шүүгчийн суудалд өөрөө нэр дэвшүүлчихэд нөгөө талд хааныг өөртөө тийм ойрхон байлгаад байгааг нь шалгаана. Үүний дараахан шинжийн өөрийнхөө дотор нуугдж буй жинхэнэ харанхуй амбиц төлөвлөгөөгөө Ханианд ил болгодог. Түүний Ханианыг энэхүү эрх мэдлийн хамгийн дээд төв дагуулж ирсэн цорын ганц шалтгаан нь түүний туйлын дэлбэрэлтгүй үнэнч зангийн өөрийн эрх мэдлээрээ худалдаж авах явдал ажээ. Шинжийн мохор сүсэгт авцсан шунхай ерөнхийлөгч Пакийг синтегээс нь унгаж улс орныг өөрөө удирдан өөрийн үзэл санааны дагуу шударга ёсыг тогтоохоор төлөвлөж байгаагаа хуваалцсан. Тэрээр хааныг өөрийн хамгийн хүчрхэг үнэнч баруун гар нь болохыг нь хүсэж байлаа. Хан түүн рүү харан инээмсэглэж төлөвлөгөөнийх нь төлөө хундаг үргэсэн ч дотроо Шинжээнийг дэлхийн хамгийн зайлтай хуурамч амьтан юм хэмээн харааж сууна. Ханиан Шинжинтэй ийхүү аюултай тоглоом тоглож байх зур өөр нэгэн газарт асуудал үүсэж байлаа. Нөгөө шилдээр утасны дуудлагын түүхээ шүүж үзээд прокурор Чолвууг мөрөөр нь мөшгөж олно. Тэрээр Чолвуу болон Ханиан хоёр нийлж өөрийг нь залилан бүх мөнгийг нь луурцсан хэмээн уурлан хашгична. Чолвуу сандарсандаа Ханианд даруй мэдэгдэж шилдээр Шинжинд бүх зүйлийг матах үедээ хэмээн туйлаа сайж байлаа. Ханиан урьдч сохихоор шийднэ. Тэрээр Сэкигийн тусламжийг авч шилдээ эрд хандан 7 хоногийн дотор өнөөх 3 тэрбум воныг буцааж өгөхөө амлана. Чолвуу 7 хоногийн хүүгийн төлбөр болгож 500 сая воныг бэлнээр гардуулан өгч байх үед шилдээр Шинжин лөө залгахаар завна. Хан түүний утсыг шүүрч аваад хүүтэн цэвдэг дуугаар "Хэрв чи залгавал би өнөөх 3 тэрбум воныг шууд охины чин данс руу шилжүүлэх болно. Шинжин чамааг залилуулаагүй. Харин тэрхүү нууц санг өөрөө дундаас нь завшиж хувьдаа зовчулсан гэж бодвол чамааг шууд ална шүү дээ. Яг энэ
эмэгтэйчүүд Иесус гинэт гарч ирэн ширээн дээр нэгэн хатас тэрэг шиднэ. Түүн дотор шилдэ эрийн урд өмнө нь хахуул авч хууль бусаар шийдэж байсан хэрэг бүрийн нарийн бүртгэл байлаа. Энэхүү асар том сүрдүүлгийн доор шилдэ эрэгцэд нь бууж өгнө. Тэрээр шүүгч киимдээр буцаж очоод хам болон чолбуу хоёр энэхүү залилангийн эрэг огт хамааралгүй хэмээн худал хэлж хуурна. Ханиан тусалсныхаа хариу Сэхи өөрийнхөө ганцхан хүслийг нь хэлнэ. Тэрээр хааны эцэг эхийн гэрт очиж гарын хоолыг нь идэхийг хүсжээ. Ханианы эцэг эх хүүгээ анх удаа гэртээ эмэгтэй хүн дагуулад ирэхийг хараад түүнийг шууд найз охин гэж бодно. Ирч хүчтэй өхөөдөм Сэхийг харж суухдаа Ханианы сэтгэл сонирн болно. Учир нь тэрээр өмнөх амьдралдаа Сэхи ямар хүйтэн хүндий уруугч ихнэр болон хуурч байсныг нь тод санаж байлаа. Маргааш нь прокурор Га нэгэн банкны зээлийн ажилтныг мөнгө завшсан хэрэгээр санамсаргүй байдлаар баривчлана. Энэ хүн бол авилгалд автсан S Construction-ы захирал Таашиг хууль бус зээл авахт нь нууцаар тусалж байсан гол итгэл байж таарна. Хаан үүнийг маш том боломж гэж харж Гад хандан энэхүү үнийг ашиглаж Таашгийг бүр мөсөн унгах хөдөлшгүй нотлох баримтуудыг ухан гаргахыг даалгана. Га нөгөөх банкны ажилтнтай нүүрэлдэн түүнд ашигтай хэлцэл санал болгоно. Тэрээр мөнгө завшсан хэрэгээр түүнийг яллахгүй байхыг амлаад үүний хариу тэрээр ганцхан зүйл хийх ёстой байлаа. Тэр нь S Construction-ы захирал Таашгийн толгойг мөнгөн цар дээр тавин авчирж өгөх явдал байв. Банкны ажилтныг тултлан шахсны дараа тэрээр оффистоо буцаж очоод Таашгийн авсан хууль бус зээлийн бүх нууц материалыг Гад нууцаар задлуулна. Хөдөлшгүй нотлох баримтыг гартаа оруулсан Га яаралтай баримтлах ажиллагаанд бэлтэж эхэлнэ. Гэвч Ханианд үүнээс хайгуу том төлөвлөгөө байлаа. Тэрээр Гад хандан Таашгийг саатуулах хугацаагаа аль болох сунгаж өгөхийг нь хүснэ. Энэ хооронд тэрээр сурвалжлагч Нааныг ашиглан Таашгийн асар их хэмжээний нууц хүрэн хар мөнгө нэгэн тодорхой банкнд нуугдаж байгаа тухай цуу яриаг зориуд иглэв. Энэхүү шууган торны цаан сууж буй Таашгийн чихэнд хүргэд хангалттай хэмжээнд газар авчээ. Ханы өмнөх амьдралынхаа дурсамжаас яг ийм нөхцөл байдал үүсгэхэд 500 тэрбум вооны нууц хөрөнгө ил болж байсныг санаж байлаа. Гэвч үүний цаадах хайгуу том зангас нь Таашгийн аа болох S группийн дарга Юн Хаяан байсан бөгөөд тэрээр прокурорын мөнгийг нь мөш өөрлөө нь хөдөлгөөс сэргийлж яг тэр банкнд хэдэн их найдаар тоологдох хууль бус хөрөнгөө нуусан байж таарлаа. Өмнөх амьдралд нь дарга өөрийнхөө хүү бүх эргийг үүрэх золиосны хүн болгож хүчилсэн байдаг. Тэр үе Таашиг бүх зохилтыг өөртөө авч тэнцээ аргалзах ял сонсон өнөөх 500 тэрбум вон хураагдсан ч даргын гол хөрөнгө болох их найд вон нь огт хөдөлгөөн үлдсэн байж. Энэ удаад хан тэднийг ийм амархан мултрахыг зөвшөөрсөнгүй. Бүх зүйл яг түүний өөрчлөн таамаглаж байснаар өрнөнө. Таашиг баривчлагдсныхаа дараа дарга Юн Хаяан сандарч эхэлнэ. Тэр шинжинтэй уулзаж тусламж гуйнаа. Шинжин Юн Хаяан хандан одоо гөрвлийн сүлийг таслах цаг болсон гэж хэлнэ. Тэрээр хэрв прокурорын цааш үргэлжлүүлэн ухсаар байвал тус банкнд нуусан 5 их найд вон нь тэр чигтээ болж компани нь сүрэн ерөнхийлөгч асан тэдэнд хүлээлгэж байсан бүх илтгэлээ алдах болно гэдгийг хатан анхааруулна. Шинжин энэхүү асуудлыг шийдэж өгөхийн тулд асар их хэмжээний буюу нэг их найд вооны хахуул нэгсэн бөгөөд хариуд нь Таашиг тэнсэн харгалзах ял оноох шүүгчийг тусгаалan томилж өгөхөө амлана. Тэрхүү шүүгч нь өөр хинч биш шүүгч хаан өөрөө байж таарна. Өөр ямар сонголтгүй үлдсэн дарга Юн Хаяан энэхүү аврах том хахуулыг өгөхөө зөвшөөрнө. Таашгийг батлан даалтаар төр судлагдах үед аав нь мөрдөн байцаалтыг цааш гүнзгийрүүлэхгүй тулд бүх эргийг өөртөө хүлээхийг нь түнд тушаана. Таашиг хуурандаа галзуурах төгсөн ч аавынхаа үгнээс гарч зөргөлсөнгүй. Тэрээр энэ бүхэнд прокурор Гаг буруутгаж түүнд хизээж мартагдахааргүй хатуу сургамж өгнө хэмээн тангаргална. Тэр шөнө Гагийн удирдлагууд түүнд Таашгийн албан ёсоор яллах тушаал өгчээ. Тэрээр энэ тухай хаанд хэлсэн боловч Ханио хараахан сэтгэл хансангүй. Эцсийн гол бай болох шинжийн болон ерөнхийлөгч асан нэгэн цохилт өгөхийн тулд түүнд S группийн даргын гол нууцаан ил гаргах шаардлага байлаа. Харин ерөнхийлөгч асны өдөөс зогсох нь асар аюултай гэдгийг мэдэж байв. Тэрээр өөрийн баг болох Жонхо, Чолву, Наан болон Га нарыг цуглуулж тэдэнд үннийг нь хэлнэ. Хэрв эрсдэл дэндүү өндөр гэж үзэж байвал тэдэнд одоо ухарч энэ хэрэгээс холдох боломжийг нь олгов. Гэвч багийнхны зүрх зориг аль хэдийн бадарчихсан байлаа. Тэдний цус буцалж энэхүү аюултай дайнд ороход бүрэн бэлэн болсон байв. Дараа нь хан Гад нэгэн хавцаст хэрэг гардуулан өгөөд энэ бол шинжээний Таашгийг сүрдүүлэхэд ашиглаж байсан нотлох баримтууд байлаа. Түүн дотор Таашиг Гагийн аавыг хэрцгийгээр зодож буй гэрэл зургууд болон бүртгэлүүд багтсан байв. Олон жилийн өмнө Гагийн аав S группийн хүсний дээрэмчин байсан бөгөөд алавдан нүүлгэлтийн үеэр оршин суугчдыг зоддог байжээ. Гэвч Таашиг эцэст нь түүнээс ураж бейсболын цохиураар үхтлэн зодоод шүүх хурал дээр намайг оршин суугчид зодсон хэмээн худал мэдүүлэг өгөхийг нь хүчилсэн байж таарлаа. Жухамхүү тэрхүү худал хуурмаг мэдүүлэг Ханианы аавыг шорондол илгээх гол шалтгаан болсон байжээ. Прокурор Га нулимс туслуулан байж аавынхаа муу зүйл хийдэг байсныг мэддэг байсан гэдгээ хүлээн. Гэвч тэрээр Гад хайртай. Түүнийг илүү дээр амьдралаар амьдруулахын тулд өөрийн биеэ золиослж явсан аав нь байсан тул Гад тэрхүү тамшиг амьдралаас зугтахын тулд өдөр шөнөгүй хичээлэн прокурор болохоо зүтгэсэн байв. Гэвч түүнийг прокурор болж амжихаас өмнө аав нь бусдад
босгодуулан ухаангүй. Комд орсон бөгөөд түүнээс хойш өнөө хүртэл эмнэлгийн орон дээр хэвтэж байгаа. Хоёр аав хоёулаа нэгэн ижил мангасын золиос болсон гэдгийг хан ухаарч гаг үзэн ядах ямар сэтгэл төрөөгүй юм. Тэр хоёр ийхүү ижилхэн эмгэнэл төв заяагаараа сэтгэл зүрхээрээ холбогдож байх зур нөгөө талд ерөнхийлөгч асан олон нийтийг залилан мэхлэх ажилдаа завгүй байлаа. Тэрээр өөрийн нэр хүндийг ашиглан буйны сан байгуулж тусламж хэрэгтэй хүмүүс бүх хөрөнгөө хандилж байна хэмээн дүрсгэж байлаа. Гинэн цайлан олон нийт түүний ил жүжигт хуурдаж үнэндээ асар том мөнгө угаалтын машин болох тус сан руу өөрсдийн цуглуулсан хүс хүчний мөнгөө сутгаж эхэлнэ. Буйны сангийн тэргүүн ерөнхийлөгч асан Пак асар хэмжээний хандив цугларч дахин маш их хэмжээний бэлэн мөнгө орж ирсэн тухай баяртай мэдээг дуулгана. Тэрч байтугай Ханианы ээж энэхүү шууганд автчихсан байлаа. Ач охиндоо сайн үс үүлийн үр бүтээхийг хүссэн нэгэн хөршин хааны ээжээс утаснаасаа сар бүр хандив өгөх тохиргоо хийж өгөхийг нь буйжээ. Өөрийнхөө хүүд буян болог хэмээн ерөөсөн хааны ээж хүүгээсээ ерөнхийлөгчийн ил буйны сангийн талаар мэдэх хэсгийг нь асууна. Хаан ээжийнхээ үгийг шууд таслана. Тийшээ ганц сохор зоос өгч болохгүй шүү гэдгийг хатан харуулна. Ханиа өмнөх амьдралынхаа дурсамжаас энэхүү буйны санг хожим нь асар их хэмжээний мөнгө завшиж өргөдүүлсэн хэрэг сэжиглэгдэж байсныг нь санаж байлаа. Тэр үед сангийн даргыг баривчилж ерөнхийлөгч Пак үүний цаадах жинхэнэ утсан хүүхэлдэн эзэн байсан гэх цуу яриа гарч байсан ч мөрдөн байцаалт мухартлаас сэтрээгүй юм. Хан өөрийн багийнхандаа энэхүү буйны сан бол үнэндээ Пакийн хар мөнгөө нуудаг нууц сефэн гэдгийг нь хэлнэ. Тэрээр Таашигийн дуйлааныг асар хүчтэй дэсэлж үүгээрээ өнөөх буйны сан руу дайрах улмаар ерөнхийлөгчийн жинхэнэ бохир төрхийг олон нийтэд илчлэх гарцыг нээхээр төлөвлөж байлаа. Олон нийт түүнд нуруугаа харуулж эхэлмэц шинжийн ерөнхийлөгчийг өөрөө шууд зохиж унгах ил боломжийг хизээж алдахгүй гэдгийг Ханиа маш сайн мэдэж байв. Тэрээр зүгээр л хойш суугаад хоёр авраг мангас бие биенээ хэрхэн хэмлэхийг нь харахыг хүсжээ. Тэд төлөвлөгөөгөө эцэслэн боловсруулж дуусах үед Таашгийг саатуулах хорих ажиллагаагаа 1-7 хоногоор хойшлогдсон тухай дурдна. Үүнийг сонсоод Ханианы нуруугаар хүүт оргишил болно. Тэрээр өмнөх амьдралдаа Таашиг өөрийг нь хэрхэн хэрсгийгээр хөнөөхийг оролдож байсныг нь тод санаж байлаа. Алсаас тэднийг нэгэн сүүдэр ажиллаж буйг зөн соёнгороо мэдэрсэн Ханиа прокурор Гагийн амь насанд санаа зовж чолуугээс түүнийг хамгаалж харуултахыг хүсв. Гэвч Гагийн орон сууцны гадна машиндаа шүнийг чимээгүй өнгөрөөсөн чолуу ямар с сэжигтэй зүйл болж харсангүй. Ханианыг зүгээр л хитрхи сүржигнэж санаа зовж байна л гэж дүгнэв. Чолуу ажил руугаа явж Га машиндаа марсан за авахаар газар доорх цогцол руу ганцаараа буун. Тэгтэл гинэт харанхуй булангаас нэгэн алуурчин түүний араас угсгийн дайрлаа. Яг тэр мөчөд ямар нэгэн зүйл маш буруугаар иргэсний зүүн соёнгороо мэдэрсэн Ханиа түүний байр руу машинаараа галзуу мэс турдлан тавхиж байв. Хэдэн өдрийн өмнөх үйл явдал руу буцахад С группийн дарга Юн Хаян Ханиантай нууцаар уулзсан байжээ. Тэрээр хаанд жилийн 500 сая воны хэрэглээний эрэхтэй зээлийн карт гардуулан өгсөн байлаа. Үүний хариуд хан шүү хурал дээр Таашигт ердөө 5 жилийн ял онох ёстой байсан бөгөөд үүнийг нь дараа нь давж заалдах шатны шүүхээр 3 жил болгон бууруулж тэнсэн харгалзах ял болгон өөрчлөлт тохиргоо хийхийг хүсжээ. Гэвч Ханиа дижитал мөр үлдээхээс сэргийлж картыг нь буцааж өгөөд шүүх хурлын дараа мөнгийг бэлнээр авахыг нь шаардав. Хан энэ тухай Шинжинд тэр даруй үлдэгнэ. Хачирхалтаа Шинжийн түн даргад туслах хэрэггүй гэж хэлсэн байна. Тэрээр Ханианд хэргийг хуулийн дагуу маш хатуу шүүхийг нь тушаана. Шинжийн С группийг бүгд нь өөрөө залхихаар бэлдэж байгааг Ханиан тэр үед ухаарчээ. Хааныг өрөөнөөс гармагч Шинжийн Таашигийн нарийн бичгийн даргаас дуудлага авна. Дарга нарийн бичгээ Таашигийн хууль бус зээлийн хэргийг өмнөөс нь үүрэх золиосны хүн болохыг хүчилсэн байж таарлаа. Өөрийгөө хэрэгцээнд дуусаад хаягдах хүү болж байна хэмээн имээсэн нарийн бичиг Шинжинээс амин гун хамгаалалт хүсэж амных нь хариуд түүний утсан хүүгэлдээ болохоо амлажээ. Энэ хооронд С групп Ханианыг лоббицэн тохиргооныхоо дагуу Таашиг зөвлөн хандна гэж бүрэн найдан хянаал хуулийн пермийг хөлсөж явна. Шинчээл энэ хэргийг охин Сэхидээ дуршлаг суулгах сайн боломж гэж үзээд бардуулв. Сэхи маш их баярлсан ч Ханиан түүнд битгий ав гэж анхааруулахаар зогсоолоо. Энэ хэрэгээс аль болох хол бай. Учир нь би Таашгийг зүгээр өнгөрөх ямар ч бодол байхгүй бөгөөд С группийг системтэйгээр бүрмөсөн нураах гэж байгаагаа дуулгана. Тэрээр Сэхиг энэхүү дайны галд өртөхийг хүссэнгүй. Хаанд итгэсэн Сэхи маргааш нь хэргийг ахтаа шилжүүлэн өгчээ. Аав Шинчоол нь охиноо ямар ч амбиц тэмүүлэлгүй байна хэмээн голж зөвхөн урам хугаран санаа алдахаас цааш хитэрсэнгүй. Гэвч охин нь живж буй хөлөг онгоцноос өөрийгөө аль хэдийн аварч амжсныг тэр яаж мэдэх вүлээ дээ. Яг тэр цаг үед сурвалжлагч наан ерөнхийлөгчийн хуурамч буйны сангийн ардах аюултай нууц мөрдний шалгах ажиллагаагаа эхлүүлээд байлаа. Сурвалжлагч наан яг л бэлэгдэшгүй даалгавар кино шиг ажиллаж мэргэжлийн хакер ашиглан буйны сангийн офис нэвтэрч тэдний нууц дансны бүртгэл бүрийг уулбарлан дижитал нотлого баримтыг чолбоо
шууд гартуулна. Гэвч авилгалчсан тогтолцоо зүгээр суусангүй. Маргааш нь чолбоо асар их хэмжээний мөнгө завшсан эд баримтыг өөрийн дарга болох ерөнхий прокурор танилцуулахад дарга нь түүнийг занаж хэрв цааш өргөжлүүлэн ухвал шууд ажлаас нь хална хэмээн хашгичин сүрдүүлв. Наанд ч муу адил хан тулгарнаа. Түүний ажилдаг хэвлэл мэдээллийн агентлаг энэ түүхийг нийтлэхийг бүр мөсөн хориглож ганц ч үг гаргаж болохгүй гэцгээв. Тэд энэ тухай Ханиандаар дамжуулан дуулахад тэрээр огтхонч гайхсангүй. Авилгалд авсан байгууллагуудыг яг л олсны цанглаа шиг гэдгийг мэдж байлаа. Гаднаас нь хэдий ч нэг шахалт үзүүлнэ тэд улам бүр нягтран нэгддэг байна. Тэднийг нураахын тулд заавал дотроос нь устгах хэрэгтэй байв. Түүний тактик нь маш тодорхой байлаа. Мэдээллийг дотоод сүлжээгээр задруулж прокурорын газар болон хэвдэл мэдээллийнхнийг аргагүй эрхэнд хөдөлгөөнд оруулснаар тэдний дундаа зөршил үүсэж өөрсдөө устгахад хүргэх гинжин уруулыг өдөөх явдал байв. Түүний өршлөн таамаглаж байснаар Шинжийн чолбог энэ хооронд хэргийг ухаж байгааг олж мэдээд уулзалт товлов. Түүнийг зогсоохын оронд Шинжийн харин ч түүнийг дэмжиж буйны сангийн даргаыг баривчлахад туслахаа амлана. Хан түүний энэ нууцлыг нэвч шувт харж байлаа. Шинжийн зөвхөн өөрийгөө аврахын тулд золиосны хүн гаргаж өгч байгаа нь тэр байлаа. Тэрээр чолбоо тандан эцсийн өвхлийн цохилтоо бэлдэх зураа одоохондоо түүнийг даган баясаж дүр эсгэж байгаарэ гэж даалгав. Энэ хооронд хан сөрөг хүчний галзуу нохоо хочид конгрессийн гишүүнтэй уулзахаар явна. Энэ нэр өөрийн өрсөлдөгчөө шүдээ зоовол хизээч тавьдгүй гэдгээрээ зартаа нэгэн байлаа. Ханиан түүнд нөгөөх нууц дансны бүртгэлийг гардуулан өгөөд ерөнхийлөгч асан Пак өөрийн хувийн хөрөнгөө зовчуулахын тулд ил буйны санг хэрхэн ашиглаж байсныг нь илчлэнэ. Энэхүү дуйлан нь конгрессийн гишүүний ерөнхийлөгчийн сонгуулийн сурчлаганд маш том зэвсэг төлөвш болох байсан тул тэр даруй туслахыг нь зөвшөөрөв. Гинэт асар том хэвлийн баг хурал зарлагдлаа. Өөрийн насан туршдаа цуглуулсан хамаг хөрөнгөө тус санд хандуулсан нэгэн хөгшин хог цуглуулагч камеруудын өмнө нулимс туслуулан зогсож байв. Тэрээр амьдралынхаа турш хураасан мөнгийг нь буйны сангийнхан дээд зэрэглэлийн тансаг бааранд ганцхан шөнийн дотор наргиж цэнгээ дуусгасан тухай дэлхий даяар зарлав. Галзуу нохоо конгрессийн гишүүн үүндээ дөрвөлэн ухсгэж ерөнхийлөгч Пак ядуу хүмүүсийг өөрийн хувийн ашиг сонирхолд ашиглаж байгаа эсхийг олон нийтийн өмнө нээлттэй асууж шахаж эхэллээ. Телевизээр гарч буй энэ мэдээг үзсэн ерөнхийлөгч Пак уурандаа шатаж байсан ч Шинжийн түүнийг тайвшруулж нэгжлэх их ямар ч зөвшөөрөл тогтоолыг өөрөө хааж чадна хэмээн амлав. Гэвч түүний тооцоо буруу байлаа. Хэдхэн минутын дотор буйны сангийн дарга сандарч тэдэн залгаад прокурорын яг одоо тэдний офисыг нэгжиж байлаа. Чолбоо багийг бичлэн удирдах одоогийн ерөнхийлөгчийн шууд тушаалаар сангийн даргыг заллан мөнгө завшсан хэрэгээр баривчлав. Үүн дээр нэмж гал дээр тос нэмхийн тулд Ханиа нөгөөх нууц виллагийн уулзалтаас хуулбарлаж авсан газрын яамны маш нууц баримтуудыг задруулж орхино. Мөрдөн байцаалтаар ерөнхийлөгч асан Пакийн буйны сангаас сулгайлсан мөнгөө ашиглаж хот төлөвлөлтийн маш нууц мэдээллийн дагуу газар авч арилжаалдаг байсныг илчилжээ. Олон нийтийн уур хилэн дээцэгтэй тулнаа. Ерөнхийлөгч асан аргагүй эрхэнд байцаалт өгөхөөр ирэхээс өөр аргагүй төрөв. Бүх зүйл нуруу унах гэж байгааг мэдэрсэн тэрээр Шинжийнийг Сөүлийн шүүхийн ерөнхий шүүгчээр яаран твшүүлнэ. Ингэснээр Шинжийн түүний шүүх хурлыг даргалж түүнийг хамгаалж чадна гэж найджээ. Тэрээр прокурорын газарт туйлын их зантай дээрэнгүй байдалтайгаар ирлээ. Байцаалтын өрөөнд олон тооны өмгөөлөгчдөөр хүрээлүүлсэн тэрээр мөрдөгчдийг огт тоолгүй хөлөө хачин суугаад уцаараа тоглоом тоглож баривчилгааны 24 цагийн хугацаа дуусч зүгээр л алхаад гарахаа хүлээн сууна. Гэвч түүнийг босоод явах гэж байх. Яг тэр мөчөд замыг нь хаана. Прокурорын хөдөлшгүй нотлох баримтыг олж авсан. Тэр бол тус данснуудыг өөрөө бичлэн хяндаг байсан баримт. Түүний гар утсаараа тоглоом тоглоо завгүй байх зур наан болон чолбоо нар өдөр шөнөгүй ажиллаж байжээ. Тэд данснуудыг нэг бүрчлэн шалгаж данс эзэмшигч бүр нь аль дээр нас барсан эсвэл сургуу алга болсон хүмүүс болохыг тогтоосон байна. Энэ бол сонгодог хуурамч, хий үзэгдэл дансны арга байв. Түүнчлэн тэд түүний хувийн жолооч эдгээр данснаас бэлнээр мөнгө татаж байгаа хяналтын камерын дүрс бэрхшээлийг хүртэл нь олж авсан. Сүүдрийн ерөнхийлөгч инхүү албан ёсоор өрхөнд орлоо. Ийсүг албан ёсоор дээд шүүх рүү дэвшиж Шинжийн түүний Сөүлийн шүүхийн ерөнхий шүүгчийн суудалд цаг алдалгүй шурлан сууна. Шинэ эрх мэдэлтэй согтсон Шинжийн хан болон шүүгч Ким нарыг дагуулan дээд хэмжээний нууц уулзалтанд очлоо. Шинжийн өрөөнд зүгээр ч нэг орсонгүй. Тэрээр туйлын их зантайгаар ерөнхийлөгч асны сууж байсан голын суудал шууд очоод сууна. Тэрээр өөрийн гар хөл бологчтой гол албан тушаалуудад томилж эхэлсэн бөгөөд прокурорын газраас буйны сангийн эсрэг явуулж буй мөрдөн байцаалтыг бүх хүчээрээ хааж устгахыг бүгдэд тушаана. Энэ хооронд цагтанд хорих төвд тааш прокурор Гаг хахуулдаж өөрийн талд авах сүүлчийн оролдлогоо хийн. Га түүнийг чигчсэн харцаар ницаахад таашгийн царай хормын дотор цэвдэг ширүүн болж үхлийн аюултай занал хийлийг чихэнд нь шивнжээ.
Тэр шөнө Га гэрлүүгөө машинаа жолоодан харж байхдаа хан руу залгаж энэ тухайга ярина. Гинэт Ханян нуруугаар нь хүүт төргөх шиг болж таашигийн ямар аюултай гаж логоор сэтгэснийг ухаараа түүнийг зориуд хорны цаана үлдээхийг хүссэн байжээ. Энэ бол түүний хувьд ямар ч сэжиггүй төгс алиби байсан юм. Тэрээр өөрийгөө шоронд аюулгүй сууж байх зур Гаг гадна хөлсний алуурчнаар хөнөөлөхөөр төлөвлөсөн байж таарлаа. Хуулийн их сандарсан Ханян хаазаад хултлан даран түүний орон сууц руу галзуу мэтэл хурдлав. Тэрээр яг игзэгтэй мөчөд амжиж ирлээ. Харанхуй булангаас нэгэн алуурчин аль хэдийн Гар угсгийн дайрч байв. Бүсгүй нулимс асруулагч ашиглан түүнийг төр зур зогтоод чадсан ч булан шахагдаад байлаа. Хан хаалгыг цөм өшиглэн орж түүнийг хамгийн сүүлчийн секундэд нь аварч амжлаа. Алуурчныг тэр дороо дарж аван түүнийг цагдаа нар баривчлан авч одно. Хэдэн өдрийн дараа эцэст нь таашгийн шүүх хурлын өдөр ирлээ. Прокурорын газраас түүнд 2 том хүнд хэрэгээр ял төлөвлөв. Энэ нь банкнаас хууль бусаар авсан 1.2 их найд вооны зээл болон 500 тэрбум вооны нууц сан хар мөнгөний хэрэг байлаа. Таашиг нууц сангийн хэргийг хүлээн зөвшөөрсөн ч хууль бус зээлийн хэрэг дээр огт хамааралгүй мэт дүр эсгэж урьдчил төлөвсний дагуу нарийн бичиг нь орж ирж бүх хэргийг өмнөөс нь үүрхийг туйлын их зантайгаар хүлээн суулаа. Гэвч цаг хугацаа өнгөрөх тусам хэргийг үүрх нарийн бичиг ирэхгүй л байв. Таашгийн духнаас хүүтэн хөлс цовж эхлэх яг тэр мөчөд прокурор Га гинтийн гэрчтэй шууд видео холбоос хийх хүсэлт гаргав. Шүүхийн танхимын дэлгэцнээ нөгөөх нарийн бичгийн царай зурсхийн гараад ирлээ. Тэрээр хууль бус зээлийн ажиллагааг бүгдийг нь таашгийн шууд тушаалаар гүйцэтгэсэн гэдгээ нэг нэгэнгөө хүлээж бүх зүйлийг нь илчилчихв. Гэвч түүний мэдүүлэг үүгээр зогссонгүй. Тэрээр таашгийн өөрт нь прокурор Гаг хөнөөх алуурчин олохыг тушааж буй нууц дууны бичлэгийг шүүх хурал дээр тоглуулчихна. Шүүхийн танхим тэр чигтээ нам гүн болж хөшиж орхино. Энэ бол маргаангүй хөдлөшгүй нотлох баримт байлаа. Прокурор Га түүнд 20 жил шоронд хоригдох ял асар их хэмжээний буюу 1.7 их найд вооны торгуул оноохыг шаардсан бөгөөд араас нь хүн амны хэрэг үйлдэлийг завцсан эргийг нэмж залгахаар болов. Түүнээс харахад нарийн бичгийн энэхүү гинтийн мэдүүлэг нь үнэндээ Шинжээний араас нь зохион байгуулсан бас нэгэн залмих байж таарлаа. Энэ бол Шинжээний өөрийнхөө аюулгүй байдлыг хангахын тулд гүрвлийн сүүлийг дахин нэг удаа тасалж буй хэлбэр байв. Шууд дамжуулалт өндөрлөх яг тэр мөчөд Шинжээний илгээсэн хөлсний алуурчин нарийн бичгийн амийг үүр таглахаар түүнийг чиглэн дайрч байлаа. Азар прокурор Чолвуу яг цагтаа хаалгыг цөм өшөглөн орж ирээд нарийн бичгтээ хүч хавсран алуурчныг ухаалттлан цохиж унгав. Хөлсний алуурчныг баривчилж нарийн чанд хамгаалттаар имлэг рүү хүргэжээ. Хэдэн өдрийн дараа шүүгч хан албан ёсоор эцсийн шийдвэрээ гаргана. Таашигт 20 жил шоронд хоригдох ял оноолоо. Шүүгчийн алах ширээ тогших яг тэр мөчөд прокурор Гагийн нүдэн нулимсаар дүүрч байв. Тэрээр олон жилийн дараа аавынхаа төлөө шудраг ёсыг эцэслэн тогтоож чадлаа. Үүний дараа тэрээр нарийн бичгийн өгсөн сэжүүрийн дагуу бүх бохор хэргийг зохицуулагч Жаны гэрлүү гинтийн нэгжлэг хийж нууц сан угаахад гүйцэтгсэн үүргийнхэн төлөө түүнийг баривчлана. Хэрэг ийхүү хаагдсан ч тэд дээд удирдах албан тушаалтнуудынхаа тушаалыг зөрчиж С группийг унагсны төлөө авилгалжсан тогтолцоо тэднээс хариугаа авна. Прокурор Га болон Чолвуу нарыг шийтгэл болгон алс хол хөдөөний бүглүү бүс рүү шилжүүлэн цөлжээ. Гэсэн ч тэд өөрсдийгөө зөв зүйл хийсэн гэдгээ мэдэж байсан учраас толгоогоо өндөр өргөн сэтгэл хангалуун тэндээс явцгаана. Хан тэдний гаргаж өгөхдөө энэ бол зүгээр л төр зургийн амралт бөгөөд тун удахгүй тэд иргэн ирж тэмцлийн гол цэгт дахин зогсох болно хэмээн тайвшруулав. Утсан ч үгүй авилгалд авсан Шинжийн өөрийн нөлөө холбоо сүлбээг ашиглан ерөнхийлөгч Асан Факийг цагдан хорих төргөөс амжилттай суллуулж чадна. Түүний гарч ирэх тэрхүү жихүүддэс төрөм эцсийн мөчөд Ханян түүнийг угтан авахаар тэн зогсож байлаа. Тэрээр маш ховор хүүтэн нэмсэглэл тодруулаад буцаж ирсэнд чинь баярлаа. Эрхэм дээдстэй таныг 9 минут эргэж ирэхийг харсандаа баяртай байна гэж хэлв. Тэр шөнө хандан шүүгч уунтаа нууцаар уулзаж түүнд хит хитэн конгрессийн гишүүдийн нэрс бүхий жагсаалтыг гардуулна. Тэрээр ноён Квакийг ятгаж энэхүү жагсаалтад байгаа хүмүүстэй холбогдуулан тэд хамтдаа ерөнхийлөгч Асан Фак руу дайрах төлөвлөгөөг боловсруулав. Үүнийг хийснийхээ дараа хандан тус бүр нь 1 тэрбум вооны бэлэн мөнгө агуулсан 2 төмөр хайрцгийг нээж шүүгч хуунд өгөв. Энэ их мөнгийг харсан шүүгч хууны нүдэн сэргэж Ханянд бүх хүчээрээ туслахаа амлалаа. Утсанчгүй ерөнхийлөгч Асан Фак руу олон нийт бүх талаас нь зэрэг дайрч эхлэв. Олон нийтийн хүчтэй шахалтаар прокурорын газар аргагүй ирэх нь ерөнхийлөгч Асны хэргийг шалгах тусгай мөрдөн байцаах баг байгуулахаас өөр аргагүй хүрчээ. Ханян энэхүү боломжийг ашиглан ерөнхий шүүгч Шинжээнд хандан прокурор чиг тусгай багийн дараагаар томилуулах саналыг хамгийн түрүүнд гаргадаг.
Ерөнхий шүүх Шинжин энэхүү боломжийг ашиглан ерөнхийлөгч асан Пакаас бүр мөсөн ангижихыг хүсэж байгааг тэрээр ухаарч байлаа. Эрх мэдэлтнүүднээс айдаггүй шудраг журамт тэр болох Чиу бол түүнд яг таарсан төг сонголт байв. Хүлээж байсанчлан ерөнхий шүүгч зөвшөөрөн толгой тоглоо. Чиу маш хурдан хугацаанд Сөүл рүү буцаж шилжин ирнэ. Ханион Чиуд хандан хамгийн түрүүнд ерөнхий шүүгч Шинжиний тушаалыг дагаж тусгай мөрдөн байцаах багийг ашиглан ерөнхийлөгч асныг баривчлан ирж буй аюулыг зайлуулахыг нь зөвлөнө. Үүний дараа л ерөнхий шүүгч Шинжинийг өөрийнх нь зэгцлэх цаг болсон байлаа. Өөр нэгэн газар үйл явдал өрнөхөд Ханианыг үргэлж сэжиглэж ирсэн өнөөх эрүүгийн иргэн шүүгч Ханиан болон Жонхоо хамтдаа прокурор Гаг аварч буй гэрэл зургийг гартаа оруулаад амжижээ. Зураг дээрх Жонхоогийн булчинлаг авраг биеийг хараад эрүүгийн иргэн шүүгч нэгэн зүйлийг гинт санана. Урд нь нэгэн алуурчин конгрессийн гишүүнлүүд халдаж байх үед нь нэгэн авраг биетээр гарч ирж саад болсон тухай дурдж байсан билээ. Үүнээс болоод тэрээр хааныг маш хүчтэй сэжиглэж эхэлнэ. Оройн эрүүгийн хэргийн шүүгч Шинжинийг дагуулan ухаангүй хөвтөж буй алуурчныг ирэхээр эмнэлэг рүү орноо. Тэрээр урьдчилж бэлдсэн өнөөх гэрэл зургийг Шинжинд үзүүлэхээр төлөвлөж байсан ч тохиромжтой мөч гарсангүй. Шинжийн цагдаагийн хатуу хамгаалалт дор эмчилгээ хийлгэж буй алуурчны өрөө рүү орно. Алуурчин өөрийнх нь нууцыг задруулахаас туйлаас айсан тэрээр нэгэн эмэгтэй эмчийг далдуур ятгаж алуурчныг чимээг өхөн устгахыг даалгав. Үүний хариу тэрээр эмчийн холбогдсон хүний амнаас хохирсон эмнэлгийн алдаа дутагдлын хэргийг цагаатгаж өгөхөөр тохиролцжээ. Шинжинийг явсны дараа өнөөх эмэгтэй эмч боломжийг ашиглан алуурчин руу тариураар тариад шахахыг оролдов. Тэгтэл алуурчин гинэт нүдэнээж эмэгтэй эмчийг ухаан алдтал нь хоолойг нь боомлож орхив. Дараа нь тэрээр эмчийн утсыг авч сүүлчийн дуудлага руу залгахад утасны цаанаас цаадах хүн нь ажил бүтсэн үү хэмээн асуухыг сонсоод алуурчны уур хилэн тэр дороо дүрлэж эхлэв. Алуурчин өөрийг нь хамгаалж байсан цагдаагийн алба хаагчийг хөнөөж машин хулгайлаад өшөөгөө авахаар Шинжиний хайн хэргийн газраас цогтжээ. Шинжийн алуурчныг орчихсныг огт гадарлаагүй байлаа. Тэрээр цагдан хоригдож буй ерөнхийлөгч асан Пакт уулзахаар одно. Сүүлийн үед шүүгч хун эсэргүүцэл илэрхийлэн өсөглөн зарлаад байсан бөгөөд олон гаруун конгрессийн гишүүдтэй хүч хавсран ерөнхийлөгч асныг буйны сангийн мөнгийг угаасан, хууль бусаар газар худалдаж авсан хэмээн хүчтэй шүүмжил дайрч эхлэв. Олон нийтийн уур амьсгалд бүр мөсөн шахагдсан, туйлаас төвшсөн ерөнхийлөгч асан Шинжин дээр иржээ. Тэрээр түүний бүх сул тал нууцуудыг атгаж байгаагаа ашиглан түүнийг занал хэлж, өөрийг нь яаралдаа суллахыг шаардах түүний царай барааж орхиноо. Тэр шөнө тэрээр бүх хамтрагчдаа цуглуулan хуралдууж ерөнхийлөгч асныг аврах төлөвлөгөөг танилцуулв. Маргааш тусгай мөрдөн байцаах баг ерөнхийлөгч асныг байцаах үед тэрээр хууль бусаар цагдан хорьсон гэх шалтгаанаар түүнийг суллахаар болов. Үүнийг хэлснийхээ дараа Шинжин цугларсан хүмүүсийн нүүр царайг ажиглахад хүн бүрийн царай өөрөөр харагдаж байлаа. Тэнд байсан олон хүн ерөнхийлөгч асныг суллахыг үнэн хэрэгтээ хүсэхгүй байгаа нь илт байв. Маргааш нь ерөнхийлөгч асан байцаах ажиллагаа эхэллээ. Яг тэр үед даргадын болон бусад хид хідэн нөлөө бүхий хүмүүс ерөнхий шүүгч Шинжинийг оройн хоолнд дурна. Ерөнхийлөгч асан тэдний бүх нууцыг мэдэж байсан тул тэд түүнтэй хүч авсран ерөнхийлөгч аснаас бүр мөсөн ангижрах улмаар Шинжинийг туйлын эрх мэдэл гаргахыг хүсэж байлаа. Тэрч зөвшөөрөн толгой тохино. Тэдний гаргаж өгснөөхөө дараа Шинжин нөгөөх нууц эстраны эзэн эмэгтэйд баяр хүргэхээр төрсөн өдрийн бэлүү худалдаж аваад очино. Тэгтэл санаанд оромгүй зүйл болж түүнийг мухлаг руу алхан ормогц өөрийг нь хүлээс сууж буй өнөөх галзуурсан алуурчин угтлаа. Хааныг үргэлж тагнаж сэжиглэж байсан өнөөх эрүүгийн хэргийн шүүгч алуурчныг тайвшруулахаар урагш алхсан боловч гинэтгэн түүнийг эвлүүрүүн эргэлзэлгүй хутгалан унгав. Үүний дараа алуурчин Шинжин рүү алханд өгөхөд тэрээр сандарлаа нууж тайван байхыг хичээн. Би чамайг дахин хизээс сэрэхгүй гэж бодсон. Чамайг тийм их зоохыг хүсээгүй учраас аргагүй ирэхэд тийм алхан хийсэн юм хэмээн худал хэлж шүүжиглэнэ. Тэрээр мөн алуурчныг сүрдүүлж хэрв өөрийг нь хөнөөвөл энэ бүх бохир хэргийг цэвэрлэж араас нь зохицуулах хүн хэн ч олдохгүй бөгөөд алуурчин өөрөө насан туршдаа орогдол болон хөөгдөх болно гэдгийг нь анхааруулв. Алуурчин түүний өвгөнд бүрэн үнэмшиж гутгаа газарт хаян Шинжиний өмнө өвдөг сүхрэн дахин уйшилт гуйж эхэлнэ. Тэр түүнийг огтхонч зэмлсэнгүй. Тэрээр алуурчнаас өөрийнх нь төлөө ганцхан зүйл хийж өгөхийг л хүссэн байна. Утсан чүнгүй ерөнхийлөгч асан Пакийг цагдан хорих шалтгааныг хууль бус үндэслэхүү хэмээн үзэж түүнийг суллан нууц вилаад буцаан авчирлаа. Бүгд хундаг өргөн баяраа тэмдэглэцгээв. Ерөнхийлөгч асан амархаар өөрийнхөө өрөө рүү оров. Яг тэр үед харанхуй сүудэрт нуугдж байсан алуурчин өрөөний хаалгыг далдуур төвжиж орхижээ. Уулзалтын өрөөнд бусад хүмүүс хундаг тасралтгүй өргөсөөр байсан ч энэ удаад тэдний баяр хүргэж буй гол хүн нь ерөнхий шүүгч Шинжин байлаа. Учир нь тэрээр ил нууц бүлэглэлийн шин эзэн удирдагч болсон байв. Ерөнхий шүүгч Шинжин өрөөнөөр зогсож байсан Ханианыг өөрийнхөө
хажуу дуудан ирүүлж хамтдаа ялалтаа тэмдэглэв. Яг тэр мөчид цаана алуурчин ерөнхийлөгч асны хоолойг баймлж байлаа. Ерөнхийлөгч асан амь тайван тэнцэж шүүгэний нүднээс буу шүүрэн авч алуурчныг буудан шархтуулаад сандарч твцээр өрөөнөөс цогтов. Гэвч санаанд оромгүй зүйл болж Ханиа аль хэдийн хаалганы гадна түүнийг хүлээгээд зогсож байлаа. Хам ерөнхийлөгч асан тандан түүнд цаашид нуугдах ямар ч газар үлдээгүй учир нь Шинжийн түүний нууц хөрөнгө харан мөнгөний бүх баримт байгаа гэдгийг нь хэлв. Тиймээс одоо тэд хоёулаа хамтрах нь хамгийн зөв сонголт гэдгийг ойлголов. Ханд түүнд шоронг хоёр дахь нууц вилла болгон хуургаж өгөх бөгөөд ерөнхийлөгч асан тэнд өөрийн шинэ кабинетийг байгуулж Шинжиний бүлэглэлээс хариугаа авах боломжтой хэмээн ятгана. Өөр ямар ч сонголтгүй мухарцсан ерөнхийлөгч асан аргагүй эрхэнд прокурор Чиугийн машинд цуун хэргийн газраас одлоо. Нууц вилла дотор ерөнхийлөгч асан сургуу алга болсон тухай мэдээ тармагц бүгд сандралтна. Тэд бүгдээрээ Шинжинийг буруутгаж түүнийг ерөнхийлөгч асныг захиалгаар хөнөөхийг хүссэн хэмээн хүчтэй шүүмжилж эхэлнэ. Тэгтэлгүй өнөөх гишүүн энэ боломжийг ашиглан Шинжинийг энэ бүх үр дагаврын бүрэн хариуцлагыг биеэрээ өрхийг шаардаж эхэллээ. Шинжиний царай мүсмит хүүтэн болно. Тэрээр яг тэр мөчөд өнөөх гоо гишүүний нарийн бичиг рүү халдаж буй дүрс бичлэгийг дэлгэхээр төлөвлөж байлаа. Уурсан конгрессийн гишүүн Шинжиний хоолойг боож эхлээд тэдний дундах ил ширүүн тэмцлийн үеэр ерөнхий шүүгч Дарсны шилний хагархаа хэлтэрхийг санамсаргүй байдлаар ашиглан конгрессийн гишүүний амийг хөнөөж орхив. Хүн амь өргөдгийг харсан өрөөнд байсан бүх хүмүүс сандралдан цогтцгаав. Шинжийн өөрийн хийсэн үйлдэлтэд итгэж ядан ганцаар зогсож хоцорлоо. Тэрээр дөнгөж сая эрх мэдлийн хамгийн дээд зэгт хүрсэн хэдий ч хормын дотор асар гүн хавцад руу унсан нь энэ байв. Түүнийг ухаан бодлоо цэгцэлж амжаагүй байтал хүн шархсан өнөөх алуурчин гинэт өрөөнд дайран орж ирээд түүний яг хажууд сулран унаж амьсгал хураав. Ханианыг ирэхэд Шинжийн ганцаараа суугаад архиуж байлаа. Тэр Ханиан болон Жонхон хоёрын хамт агуулсан өнөөх гэрэл зургийг дүүн рүү шидэж Ханиан яагаад өөрөөс нь урвсан бэ гэдгийг уурлан шаардна. Хан ердөө л энэ бүхнийг шудраг ёсны төлөө хийсэн хэмээн тайван хариулв. Тэрээр өөр шиг нь хорон мус сэтгэлтэй хүн шүүх сасаглал болон нууц бүлэглэлийг атгандаа оруулж өмнөд Солонгосыг там руу түлхэхийг зүгээр хараа сууж чадахгүй гэдгээ хэллээ. Шинжийн өнөөх зургийг хэдэн хэсэг болгон урьж хаяа томчууд болон дээд зиндааныхны дураараа хөдөлгөж байдаг энэхүү шүүх засаглалын тогтолцоог өөрчлөхөд өөртөө хамтрах уу хэмээн Ханианаас сүүлчийн удаа асуув. Ханиан мэдээж зөвшөөрсөнгүй. Тэр хоёрын дунд зодон болоход Ханиан Шинжиний өдөөс зодтолдож дийлэхгүй байлаа. Тэрээр шалан дээр хүчтэй шидэгдэв. Шинжийн шалан дээр байсан хутгийг шүүрэн авч Ханианы хүзүүг зүсэж орхино. Ханианы хараа бүрзийж ухаан алдах зураа яаралтай тусламж авахаар эмнэлэг рүү хүргэгджээ. Маргааш нь Ханиан эмнэлгийн орон дээр сэрнээ. Эмч түүнд хутаг хүзүүний гүрээний судсыг нь ердөө зурсхийгээд өнгөрсөн тул азар амьд үлдсэн гэдгийг дуулгана. Эмчийг яриагаа дуусгамагц Сэхийг гинэт өрөөнд орж ирлээ. Тэрээр санаачлыг гартаа авч Ханианыг шууд үнссэн бөгөөд тэнд анх уулзах үедээ түүнийг алгацсныхаа төлөө уушлалтгүй. Ханиан үүнд ямар хариу үлд үзүүлэхээч мэдгүй гайхаа уцарлоо. Сэхийг явсны дараа совилогч Ханианаас шархны боолны самбайг хаях уу хэмээн асуув. Ханиан цонхоор доош хартал эмнэлгийн гадна цагдаагийн машинууд дараалан ирж байхыг олж харсан бөгөөд совилогчийн хэлсэн үгтэй ил дүр зургийг холбож үзэхэд ямар нэгэн зүйл маш буруугаар эргэж байгааг нь зөн совингороо мэдэрлээ. Цагдаа нараас мултрахын тулд тэрээр хувцаа маш хурдан сольж өмснө. Тэрээр Сэхийг өөрийнх нь шархны самбайг нууцаар авч одсныг ухаарнаа. Хожим шүүх эмнэлгийн ажилт нь хааны самбайнаас авсан цусыг амь өргөцсөн конгрессийн гишүүний хүзүүний шархан дээр нууцаар дүрхэж орхижээ. Ханиан ерөнхий шүүгч Исүк рүү даруй холбогдож өөрийг нь хэлс хэрэгт гүтэж буй үннийг хэлнэ. Тэрээр түүн цагдаагийн тайланд дурдсанаар ерөнхий шүүгч Шинжийн нөгөө конгрессийн гишүүний хөнөөсөн. Мөн яг тэр үед өнөөх эрүүгийн иргэн шүүгч бас дээрэмчний гарт амиа алдсан болохыг нь дуулгав. Хан Шинжийн өөрийг нь конгрессийн гишүүний алгын эрэгт хамтрагч болгон гүтгэхийг хүсснийг ухаарч үүнийг өөрийн гараар заавал барихаар шийднэ. Яг энэ үед Шинжийн Шинчолоос Ханианыг оргосон тухай дуулаад дотроо ханацж байлаа. Тэрээр Шинчолын бэлдэж өгсөн мөнгийг аваад цухтаар төлөвлөж явахаас өмнө түүнээс ерөнхийлөгч асан пакта сүүлчийн удаа уулзах боломж олж өгөхийг хүсжээ. Ханианы конгрессийн гишүүний алгын хэрэгт хамтрагч хэмээн хэлсээр гүтэгдсэнийг мэдээд Сэхи зүрхээ зүсэгдэх мэт усан нүдлэн уйлав. Үүнээс өмнө Шинчол Сэхийг Ханианы хэрэгт ундахын тулд ерөнхий шүүгч Шинжиний тушаалыг дагах хэрэгтэй хэмээн ятгсан байж таарлаа. Учир нь тэдний хуулийн фирмийн олон хэрэгүүд ерөнхий шүүгчийн тусламж тогтдог байж. Хэрэв тэд түүний хүснийг биелүүлэхгүй бол хуулийн фирмэнд тэр чигтээ нуран унах аюултай байв. Утсан ч үгүй Шинжийн Ханиан руу залгаж хэрв алгын хэрэгээс нэрээ цэвэрлэж авмаар байвал цагдаа нараас өмнө өөрийг нь олж уулзах эрхтэйг сануулв. Хан мэдээж энэ бүхний эцгийг нь үцгэд бүрэн бэлэн байлаа. Сэхи бүр мөсөн согтуу амтан гэрлүүгээ гуйвсаар орж ирнэ. Шинчол түүний доторхыг нэвт харж байлаа. Тэрээр Сэхи тандан энэ бохир хэрэгт анханасаа огт хутгалдах ёсгүй байсан юм. Одоо чи харамсалтай живж байна шүү дээ гэж хэлв. Гэвч Сэхи өөрийнхөө байр суурин дээр бат зогсож энэ бол миний өөрийн гаргасан сонголт байсан хэмээн зүтгэн. Аимшигт зүүд мэт
энэхүү нөхцөл байдлаас огноо холдуулахын тулд Шинжол гадаад очиж сур гэж хэлэн яаралтай нислэгийн тий зөвнө гэж хэлв. Тэрээр энэ бүхнийг мартахын тулд аль болох хол газар руу явах хэрэгтэй гэж үзэж байлаа. Энэ хооронд шархтаж бэртсэн Ханио өөрийгөө эмчилж боохоор завгүй. Түүний зорилго тодорхой байлаа. Тэрээр нууц Вилагийн бүлэглэлийг бүр мөсөн устгаж Шинжинд дахин өөрийнх нь араас утгалах ямар ч боломж олгохгүйгээр шийдлээ. Харин Шинжийн ерөнхийлөгчийг унах дээд хэмжээний төрийн эргэлт зохион байгуулахаар улаарч байв. Тэрээр өөрийн явцаг хүрээнийхнийг занаж жирв хамтрахгүй бол тэдний мөнгө завшсан авилгал хээл хахуулын бүх баримтыг задруулна хэмээн сүрдүүлж байлаа. Яг тэр үед Ханио прокурор нууц бүлэглэлийн гишүүний хуурамч дугаарыг агуулсан USB гардуулна. Тэрээр дуу хоолойг нь мөшгөн хэн болохыг нь баттаа тогтоохын тулд тус дугаар руу залгахыг түүнээс хүсжээ. Тэр хоёр Шинжиний мөрөөр нь мөшгөн тагнаж эхэлсэн ч замын цагдаагийн машин тэднийг гинтийн шалгалтаар зогсоох үед сааттай тулгар маш хурдан сэтгэгсэн Ханионы гарт гав зүүж цагдаа нарт өөрийгөө хоригдол тээвэрлэж яваа төлөөлөгч хэмээн худалдаж хуурав. Тэд цагдаа нарын хажуугаар амжилттай мултарч чадсан ч энэхүү саатал нь Шинжинийг хараанасаа алдахад хүргэжээ. Шинжийн олонний анхаарлыг татахгүй тул зүсээ гүн хувиргасаар эцэст нь шоронд хурч ирнэ. Дотгош орохоос өмнө тэрээр Дун Хаяк руу залгаж өөрийг нь эргэж иртэл авилгалын нотлох баримтууд бүхий л хавтас тэргийг нарийн чамд хадгалж байхыг даалгажээ. Шорон дотор ерөнхийлөгч асантаа уулзаад тэрээр цаг алдалгүй нууц хөрөнгө хар мөнгөний данснуудыг нь шаардна. Хариуд нь тэрээр түүнд нууц бүлэглэл дэх байр сууриа эргүүлэн авахд нь туслахаа амлав. Цагдаа нартаа аль хэдийн хилцэл хийчихэд байсан ерөнхийлөгч асан эхэндээ эргэлзэж байсан ч Шинжийн өөрийнхөө хамгийн том хүзэр болох 3 тэрбум воныг дэлгэнэ. Энэ их мөнгөний сургаар түүний нүдэн сэргэв. Гэвч Шинжинийг эргээд алхан одох яг тэр мөчөд тэр Ханион руу нууцаар залгаж энэ тухай матна. Уулзалтын дараа Шинжийн прокурорын газар дээр Чиютай хамт хоолнд орно. Тэрээр цаг руугаа байн хялан хийж байсан нь Чиюд маш хачирхалтай санагджээ. Яг тэр мөчөд шоронгийн өрөөндөө ерөнхийлөгч асан хоолоо идэж дуусчаа шүдээ уухаар босоод цогсон. Тэгтэл гинэт цээжэр нь асар хүчтэй тэсгийн аргагүй өвдөл зурсхийн. Үүнээс харахад энэхүү хилцэл нь үнэндээ үхлийн өрх байж таарлаа. Шинжийн анханасаа л түүнээс бүр мөсөн ангижрахаар төлөвлөсөн байж. Ийхүү ерөнхийлөгч асан эцэстээ бүх зүйлээ тэр дундаа өөрийн алтан амийг хүртэл алдаж төгснө. Энэ хооронд Ханио эмнэлэгтээр очиж эмч яг мөрдөн мөшгөж олноо. Эмч эмэгтэй юу ч мэдэхгүй дүрс гэж тэнэгтгийг оролдох үед Ханио халааснаас нь үхлийн аюултай харагдах тариур гаргаж ирэн тулгана. Туйлын их айдаст авсан эмч шүүгч Шинжийн хэргийн газраас зугтаж байхыг харсан гэдгээ хүлээн зөвшөөрсөн ч өөрийгөө энэ хэрэгт ямар ч хамааралгүй хэмээн амь тайван зүтгэж байв. Шинжиний ялтын баяр удаа үргэлжилсэнгүй. Түүний гэртээ сууж байтал телевизээр гарсан шуурхай мэдээ түүнийг хатуу бодит байдалд авчирна. Эмч телевизэд албан ёсоор ярьслага өгч ерөнхий шүүгч Шинжийн хүний амнаас захиалгаар хөнөөхийг завдсан хэмээн олон нийтийн өмнө шууд буруутгав. Мөн тус мэдээгээр түүний урд өмнө нь авч байсан хахуулууд болон хууль бус асар их ашигын түүхийг тэр чигт нь илчлэн дэлгэжээ. Байдал бүр мөсөн буруугаар иргэснийг ухаарсан тэр сандран цүнхээ баглаж цугтгаар зүтгэн. Дараа нь Чию ам алдсан ерөнхийлөгч асангийн шоронгийн өрөөг цэвэрлэж цэгцлэхээр оноо. Түүний эд зүйлс дундаас тэрээр Библийн сургаал ишлэгийг агуулсан хуудсыг нь нугалж жуулсан нэгэн тэмдэглэлийн дэвтрийг олжээ. Ханио урд нь Шинжиний ярьж байхыг санав. Тэр бол Библийг хизээж уншихааргүй хагас дутуу сүсгтэн гэж байсан. Тэгвэл энэ хуудас яагаад энд байна? Тэд цаасыг наривч нь шалгаж үзэхэд Чию цаасны артал керамик варны хачин зураг зурсан байхыг нь олж харна. Нууц цанглаа тайлагтахаас хараахан хол байлаа. Хан эцэст нь эвлүүлгийн эсгүүдийг явцав холбож ухаарна. Тэрээр Шинжиний альбом өрөө рүү яаран очиж ширүүн нэгжлэг хийсний эцэст хөдөлшгүй нотлох баримтыг олж авлаа. Тэр бол өрөөнд байсан том керамик варны хамгийн оролнуулсан USB зөөврийг хэрэгсэл байв. Бус USB дотор энэхүү аврах том дуулианд холбогдсон өмнөх Солонгосын өндөр албан тушаалтан бүрийн бохор булхай авилгалын баримтууд тэр чигээрээ багтсан байлаа. Чиу болон Ганар 1 секунд алдсангүй. Тэд нөлөө бүхий дарга Дэнийг оролцуулаад ил хэрэгт холбоотой бүх том загаснуудыг нэг нэгэнгүү баривчиж эхэлнэ. Энэ хооронд Дун Хаяк хүлэг онгоц аль хэдийн жийж байгааг ухаарлаа. Тэрээр Шинжиний өгсөн яаралтай тушаалын дагуу өөрсдийнх нь хэрэгт унгах аюултай хавц сэргүүдийг шатааж устгахаар оролцсон боловч түүний хөдөлгөөнд дэндүү удаан байв. Чүү түүний яг өмнө гинт гарч ирэн түүнийг хэрэгэ баллаж байхад нь газар дээр нь гардан баривчилжээ. Ийхүү Дун Хаяк бүлэглэлийн бусад гишүүдийн хамт шууд шорон руу ачигдана. Нотлох баримтуудыг нарийн чанд түгжиж авсан тул Шинжи баригдах нь ердөө цаг хугацааны асуудал болоод байлаа. Гэвч Ханио Шинжинийг тийм амархан бууж өгөхгүй гэдгийг маш сайн мэдэж байв. Тэрээр далаагаар дамжин улс орноос цугтах гарц хайж байх магадлал маш өндөр байв. Хааны тамаг зүв байлаа. Шинжийн усан бомб дээр ирчихсэн хил давуулж өгөхийг хүссэн. Хууль бус хил давуулагч руу багцаар нь бэлэн мөнгө шидэж байв. Гэвч дээрэмчдийн дунд ямар ч шуудаг үнэнч цан гэж байсангүй. Хил давуулагч Шинжиний царайг мэдээгээр гарч байсныг таниад өөрийн залуустаа түүнийг барьж авахыг тушаажээ. Тэрээр амьд үлдэхийн тулд тэмцэн булан шагдаж байх яг тэр мөчид Ханиан гинэт нь гараад ирнэ. Тэр түүнийг элэгсэх сэтгэлээр аврахаар тэнд очоогүй юм.
юм. Тэрээр Шинжээнийг хуулийн өмнө зогсоож шийтгэлийг намсуулахын тулд түүнийг заавал амьд үлдээх хэрэгтэй байлаа. Санаанд оромгүй гинтийн эргэлтээр хоорондоо тангараг тасарсан хоёр дайсан нийлж мафийн бүлэглэлийнхний өвдөөс хамтдаа тулалдаж эхлэв. Тэд маш хүчтэй оновчтой цохилтуудыг өгж байсан ч хооны хувьд дэндүү цөөдөж байлаа. Тэдний хүчин мөхөсдөж даруулах яг тэр даруй Жонхоо болон цагдаа нар хэргийн газрыг бүсэлж хил давуулагчдыг баривчлан эцэст нь шүүгч Шинжээнийг гарт авд зөв. Шүүхийн танхим Шинжийн бууж өгөх хүсэлгүй эсэргүүцсээр л байлаа. Тэрээр хууль гэдэг тэр чигтээ цоорхоогоор дүүрэн ухраас өөрөө харанхуй сүудэрт алхан орж хөдөлгөөсөөр аргагүй төрсөн хэмээн хорсолтоогоор хашгичж байв. Тэрээр өөрийн хүнд хэцүү хүүхэд нас юу ч үгүй ядуу өссөн түүхээ ярьж өөрийгөө хохирогч болгон харуулахыг оролдон ердөөл энэ гаж тогтолцоог засахыг хүссэн хэмээн зүтгэн. Хаан үүнд нь хурцсангүй. Тэрээр өөдөөс нь ницаалт өгч хэд туйлшрах нь ертөнцийг өөрчлөх зөв зам биш бөгөөд шударгаас хизээ нэгэн цагт заавал гүйцэж ирдэг гэдгийг хэлв. Эцэст нь шүүхийн эцсийн тогтол гарлаа. Магадлангаар суллагдах эрхгүйгээр бүх насаар нь шоронд хорих ял оноо. Бүх зүйл намжиж шуураг дарагдах үед нэгэн нууцлаг шин удирдагч Нууц Вилагийн эрх мэдлийг гартаа авсан бөгөөд үүнийг харсан ерөнхий шүүгч Исү бүхнийг мэдэж буйвт нууцлаг бөгөөд ёчтойгоор инээмсэглэж хоцорлоо. Учир нь бозар булайг үнцээр нь устгалаа гэж бодсон ч эрх мэдэл мөнгөний шунал байгаа цаг түүнийг орлох шин хүчин шин сүүдрийн засаглал үргэлж бэлэн байдгийг харуулж байна. Энэ нь шударга осны төлөөх тэмцэл бол нэг удаагийн ялалт биш харин насан туршийн дасралтгүй тэмцэл юм гэдгийг сануулж байгаа хэрэг юм. Ханиа энэ бүхнийг мэдэж байсан. Тэрээр өөрийн хувийн хуулийн фермийг нээж гин буруугүй хэлмэгцэн хүмүүсийн төлөө тэмцэх агуу зорилгооч бас үргэлжлүүлэхээр болсон юм. Ингээд манай зохиолын үйл явдал эцэслэн төгсөж байна. За та бүхэн маань энэхүү киноноос хэд хэдэн санааг ойлгож харсан гэж итгэж байна. Хэдийгээр тогтолцоо авилгалд идэгдэж хүчрэх хүмүүс хуулиас дээр зогсож байгаа мэт харагдавч хууштай тэмцэл шударгаас хизээ нэгэн цаг заавал ялдаг гэдгийг харуулж байна. Эрх мэдлийн төлөө бусдыг золиослж зайлмих хэрэгэлсэн ч эцэст нь өөрсдийн тарьсангаа уралдынхаа золиос болж асар гүн ангал руу ундаг нь үүлийн үр хаяг хизээж андуурдгүй гэсэн санааг харуулсан байх. Гол дүр Ханиа өмнөх амьдралдаа эрх мэдлийн боол болж аавыгаа хэлс хэрэгт унган буруу шийдвэр гаргаж байсандаа насан туршдаа харамсаж авсан. Түүнд ирсэн харин хоёр дахь амьдралын боломж нь зөвхөн өшөө авалт биш. Харин өөрийнхөө алдааг засаж хайртай хүмүүсээ хамгаалах намжлал байсан байх. Гэвч тэрээр тэдний эсрэг шууд дайраагүй. Учир нь тэр ямар ч хүчгүй шүүгч байсан. Харин тэрээр тэдний сувдаг шунал авилгалын баримтуудыг ашиглан сүүдрийн засгийн газар болон Шинжийн нарыг хооронд нь хэмлэлдүүлж дотроос нь нурааж байгаагаар энэхүү кино төгсөж байна. Гэхдээ бидэнд хизээж хоёр дахь боломж гэж байхгүй болохоор энэ амьдралдаа үнэн зөв шударга байж бусдын гэрлийг бөхөөдөг биш. Харин унтарч буй нэгэнд гэрэл болон хүч болдог гол дүр болон амьдраарай гэж хүсье. Учир нь та бол цор ганц өөрийн амьдралын гол дүр шүү дээ. Хэрв танд энэхүү тавчлал таалагдсан бол лайк товчийг дарж дараагийн шин сонирхолтой товчлуудыг цаг алдалгүй авахын тулд subscribe хийхээ мартаж болохгүй шүү. Кино үзэж хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар уулзцаая.